хамтран зохион байгуулагч Toto Music Yamaha Brand. Зэнтрүүч Pepsi Brand. Өнөөдөр гэр бүлийн гишүүн бүр зориулсан Монголын Socks үндэсний шоу маань өргөлжилж байна. Та бүхний өмнө одоо бэлтгэлээ төвшүүлэхээр бид бүхний хүндэт эксперт шүүгчдийн бүрэлдэхүүнээс хүрэлцэн ирсэн байна. Тайцнаа. Урлагийн гавь цэцгэлдэн Батүмрийн ая амгалангийн шүлэг бодлын цагаан хүн. Монгол улсын ардын жүжигчин долгор солин тэргүүн ажилтан дуучин Инх Наран бүгд авцгаа нь.
Зэнтгэрч бүтээгч Монголын төлөө Монголын Аст компани. Зэнтгэрч оюуны нэг тэтгэгч Ужирт Юудаа.